хашаанда сайхан амьдарч болох уу? Ховд аймгийн төвд гэр ороололд 6,000 айлүрх амьдардаг. Харин өнөөдөр тэдний 3,000 нь цэвэр бохирын шугам холбогдоод байна. Тэд утаа гаргахгүй, хөрс богирдуулахгүй, гал түлхгүй, гадаа гарч бие засахгүй, худгаас ус цөөхгүй, хашаанда хүлэмж, хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламжтай тав тухтай амьдралын хэм маягийг сонгоод байна. Ингэснээр өнөөдөр Улаанбаатарт дийгүй аймгийн төвүүд томоохон хот суурин газрын хамгийн тулгымдсан асуудал болсон агаар хөрсний богирдлоос ангижрах, амьны байшингаа хашаанда барьж, ая тухтай амьдрах сайхан боломж бодит болж байгаа юм. Хашаанда сайхан амьдрах. Энэ зөв хандлага амьдралын шин хэв маягийг эрчимжүүлэхийн тулд ипотекийн зээлийн хүүг орон нутагт 3% болгож, инженерийн шугам сүлжээнд холбогдсон гэр хорооллын амьны байшинд олгох эргэцүүлэн зохицуулалтыг бий болголоо. Баруун бүсийн аймгийн төвүүдэд хот болгон хөгжүүлж, өсөж төрсөн нутагтаа өөдлөх амьдралаа дэвжээн. Хашаанда сайхан амьдарцгаая.